За сайн байна уу гэжтэй танин мэдлэгүүлэлт болон Монголын тулааны спортын холбоо хамтран тулааны спорт хөтөлбөрийн дугаараар за нийслэл хотын кикбоксинг залуучууд болон өсвөр үеийн авар шаралт тэмцээнийг анхудаа зохио явуулж байна. За энэ тэмцээнд залуучуудын 3 жин, өсвөр үеийн 3 жин гэсэн 6 жинд зохиогдсон байгаа. За та бүхэн одоо харж байна. Залуучуудын 51 кг-ийн тоглолтыг. За энэ бол шигшээдлээ алтын төлөө. За хөхөвлөнд бол Мишель кикбокс төвийн тамирчин ган тогтох. За улаан болонд Доромт аймгийн тамирчин Цэнцүрнар аврагын алтан медалийн төлөө тоглож байна. За энэ удаагийн тэмцээнд хөдөөөр нутгийн Арваад аймгийн тамирчид бас ирж оролцсон байгаа. За Ховд аймгийн тамирчид маань бүхэл бүтэн багаараа ирээд бас амжилттай оролцсон явсан байгаа. За Ховд, Дундгов, Баян Улгий, Дорнод, Дархан, Сэлэнг, За Баян Онгор, Өвөр Хангай гэсэн аймгийн тамирчид ирж оролцсон байгаа. За энэ удаагийн тэмцээн маань пул контактын дүрмээр зохиогдож байгаа. За хөхөлөнд гин тамирчин бол Мишель Твин тамирчин ган тогтох. За эренгэнд олон улсын шүүгч Алхаа Батар тэмцээнийг шүү явуулж байна. За энэ удаагийн тэмцээний нийслэлийн бие тамир спортын газар болон Мишель Групп маань ивент гэх юм бас зохион байгуулж байгаа. За бас Мишель Групптэй бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэн пул контактын дүрэн бол 2 минутаар 3 үе өрсөлдөх байгаа. За улаан болонгийн тамирчны хөлийн өшгөлтүүд бас маш амжилттай болж байна. За ингээд 1-р үе дуслаа. За 2 дуу. За 2 тамирчин маань бол аль аль нь тэнцүүхэн тоглолтыг үзүүлж байна. За ойрт Монголын кикбокс тулааны спортын холбоо бас томоохон тэмцээ уралдаанууд гэх юм бол 12 оны 10 сарын 25-наас 30-нд Энэтхэг улсын Пүүний хотод кикбоксинг Азийн аврах шаралт тэмцээ анхудаа зохиогдох ч байгаа. Тэгээ Монголын баг тамирчид маань бас анхудаа бас энэ тэмцээнд оролцох гэдэг бас бэлтгэл сургалтаа бас базааж байна. Аа энэ Азийн аврах шаралт тэмцээнд одоо эхний алт мөнгөн медалийг авахд 2013 онд болох дэлхийн тулааны урлагийн наадам гэж болно. Одоо 2 дахь удаага зохиогдож байгаа. За 10 онд анх Бээжин зохиогдж исэн бол одоо 13 онд Орсын холбооны улсын Санкт-Петербург гэж хотод 2 дахь удаага зохиогдож байна. Халц талааны 13 спортын төрөл өрсөлдөж гэж байна. За энэ Азийн шалралт тэмцээнд амжилттай оролцоод Монголын баг алт мөнгөн медалийг авсан тохиолдол Дэлхийн тулааны спортын наадамд орох эрхийг авна. За тэв болгон ТВ-ийн авраг болсон тамирчдаа тэр тэмцээнд оруулах гэж байгаа. За АС ТВ-с
бус дөрөв тивд бол зөвхөн алтан медаль авсан тамирчдыг оруулж оол АС тим маань алт мөнгө авсан тамирчдыг бас энэ тэмцээнд оруулахаар болсон байгаа. Тэгээ Монголын кикбоксинг холбооны тамирчид маань хэрвээ зардал мөнгө бүтээд яах юм бол бас энэ Ази аврахт бас амжилттай оролцох тим бүрэн болцоо бол байгаа. Одоо бол бэлтгэл сургалтыг маш шаргу хийж байгаа учраас. За хоёр тамирчны маань сүүлийн үе эхэлсэн байна. За 3 дуу үе. За энэ пул контактын дүрэн бол хэн оновчтой өчлөлт цохилтыг хийсэн тэр тамирчин бас оноо авна. Гол нь бас хөл гарын цохилт жигд байх хэвээр. За сая хөх хулангийн зүүн баруун гарын цохилт маш амжилттай болж байна. Гол нь бас хоёр тамирчин маш шүүгчтийн командын бас маш сайн сонсогдсон. За энэ удаа энтэгт болох тэмцээн маань бол кикбоксингийн хувьд оны хамгийн сүүлийн чухал тим хариуцлагатай тэмцээн байна. За энэ 12 онд бас Монголын кикбокс тулаан спортын холбооны тамирчид маань за Монголын бүх ард түмний спортын их наадмыг анхудаа бас амжилттай зохион байгуулсан байгаа. Мөн манай кикбоксийн холбооны тамирчид маань кикбоксийн дэлхийн аврахад бас амжилттай оролцсон байгаа. Мөн саяхан бас болсон кикбоксийн дэлхийн цомд Мегмар Сүрэн маань бас амжилттай оролцож алтан медалийг авсан байгаа. Ингээд дуусахад бас олон тэмцээнүүд 12 онд амжилттай оролцлоо. За энэ Ази аврахад бас амжилттай оролцсон юм бол бас дэлхийн одоо олимпиад бас орох тийм эрхтэй болох учраас. За хөх хулангийн тамирчин шүүгчдийн санал нэгтээгээр за ялж авраг алтан медалийг хүртэж байна. За 51 кг-ийн шагнал гард болох ёслол. За хөрөл медалийг Мишель кикбоксийн тамирчин Унс Болт. За мөнгөн медалийг Дорн Даймгийн тамирчин Цин Дорж. Алтан медалийг Мишель кикбоксийн тамирчин Ганд Тахнаг хүртэж байна. За энэ жингийн шагналыг кикбоксийн олон улсын хэмжээний мастер Монголын Уушгийн холбооны нарийн бичиг Саруулад шагналыг гардуулж байна. За манай ганд тогтох маань бас 2007 оноос кикбокс спортоор хичээлж байгаас өсвөр залуучуудын тэмцээнд бас тогтмол амжилттай оролцдог тийм залуу шилдэг тийм тамирчин байгаа. За дараагийн тулаан бол 57 кг-ийн тамирчдын тулаан харагдаж байна. За улаан болонд Мишель кикбоксийн тамирчин Батүлэг, хөх болонд Мишель кикбоксийн тамирчин Батвинсгал нар аврагын алтан медалийн төлөө төлж байна. За хоёр тамирчны хувьд бол насны хувьд
хуйлаач цуу тийм хамирч юм аа. За хичээлсэн цаг хугацаанд ч гэсэн ер нь адилхан тэмцээнд орсон орж байсан арга туршлагын ч гэсэн адилхан тийм хоёр тамирчид маань бас өрсөлдөж байна. За өхөлөнгийн амирч юм бол хөлийн өшгөлтүүд юм бас амжилттай өшгөлж байна. За Улаанбаатарын амирчны хувьд бол өргөшөөс шахаж ажиллаж байна. Пул контактын дүрэн бас хөл дээр бас маш амжилттай ажиллаж орж гарсан тийм гарын хөл цохилтуудыг амжилттай ээж ингэж оноо авч яхих юм бол бас за улаан мөлгийн тамирч юм бол ерөнхийдөө ойрын зайд ажиллая гэсэн бодолтойгоор шахаж ажиллах гэдэг нь хөхөлнгийн тамирч юм бол ухтуулсан бас маш зөв тактиктай бас тоглож байна л огтуулсан тийм манштай цөхлөлтүүдийг хийгээд явж байна. За. Насаа бас хоёр хажуу. Амжилттай боллоо. За. Нэг дөрөв амжилттай дуслаа. За энэ улаан болон дамжуу тамирчин бол Батүлэг Баян-Онгор аймгийн тамирчин. За сая зүүн баруун цөхөлт маш амжилттай болж байна. Тун удахгүй бас шинэ мэдээ дуулахад Дархан хотод маань Дархан Уулын аймгийн кикбоксийн холбооноос зохион байгуулж байгаа мэргэжлийн тим тэмцээн зохион байгуулагдаж байгаа мөлий 2012 оны 12 сарын 8-нд болно гэсэн тим төлөвлөгөөтэй байгаа. За 51 55 60 65 70 кг жинд аваргуудаа шалгаруулах юм байна лээ. За мотай бокс канагийн дүрмээр бас тамсит маань өрсөлдөх юм байлээ. Сүүлийн үед бас хөдөө оронтгийн манай кикбоксийн холбооны салбар клуб холбоонууд маань бас санаачлагаараа тэмцээн уралдааныг бас их зохион байгуулдаг болсон байлээ. За ингэж зохион байгуулж байгаа гэдэг маань кикбокс бас хөдөө оронт түүх залуучууд бас энэ кикбоксоор хичээлж сонирхож энэ кикбоксын спортын хөгжилд бас хөгжгд их том тим дэм болно. Тим учраас бас хөдөө оронтгийнхаа бас холбоо клубуд бас баярлаа гэж хэлмээр байна. За хоёр тамирчны манад 2 дугаар үе дуусах маш төгсөн байна. За оноо авч байгаа хувьд бол хойлоо л ер нь энэ тэнцвэрхэн л байна л да. 2013 он удаа гараад бас Монголын кикбоксийн холбоос том том тийм зорилгуудыг бас урдаа тавьдсан. Он гараад бас ажиллах тийм төлөвлөгөөтэй байгаа. За 13 онд бас маш чухал тийм том тэмцээнүүд бас болох учраас тэнд бас их том ачаал өгдөл өгж байгаа. За Азийн одоо зөвлөлөөс зөхиодөг 4 жилд нэг удаа болдог Азийн танхимын спорт болон Азийн тулааны урлагийн наадам маань 2013 онд бас Солонгос улсын Инчхон хотод бас болох гэж байгаа. За мөн
бас энэ дэлхийн тулааны урлагийн наадам маань Санкт Петербург хотод бас 13 онд болно. Ингээд бодохоор бас 4 жилд нэг удаа болдог. Тийм томоохон хоёр тэмцээн бас 13 онд болох учраас манай Монголын кикбоксинг тамирчдыг бас хүлээж байна. Хоёр том тэмцээн. За. Та бүхэн арж байгаах Монголын өсвөр залуучуудын тамирчдын маань ур чадвар бас ихэр өсснийг бас та бүхэн харж байгаах. Хоёр тамирчин маш амжилттай. Сайхан тийм тоглолтыг бас үзүүлж байна. Хөхөлөнгийн тамирчин бол бас өнөвчтэй төл гарын цөкөлтүүдийг бас хийж байна. За нэг үед бас нэг тамирчин маань 8-аас дээш бас өшиглөх. Тийм дүрмтэй. Тийм учраас хоёр тамирчин манаас хөлийн өшиглтийг бол бас 8-аас бол дээш хийж байна. За цаг дуусахт маш төгссөн байна. За сая барангуур хажуу цөхөлт бас улаан мөлгийн тамирчин амжилттай болж байна. За шулуун цөхөлт. За сая хөхөлнгийн тамирчны хажуугаас шигэлт бас амжилттай болж байна. За 3 үе амжилттай болж өндөрлөө. За хэдэн мөчийн дараа хэн нь аврагдсан бэ гэдэг тодорхой болно. За энэний 3 талц зоож өгчт маань. За 2-1 хацаагаар улаан мөлгийн тамирчин Батүлэг ялж аврагын алтан медалийг хүртэж байна. За мөнгөн медалийг Батунсгалан хүртэж байна. За хүрэл медалийг Ховд аймгийн тамирчин Ган Төмөр. За хүрэл медалийг шинжлэх ухааны технологийн сургуулийн тамирчин Мөнх Эрдэнэ. Мөнгөн медалийг Бишэл кикбоксингийн тамирчин Батунсгалан. За алтан медалийг Баян Онгор аймгийн тамирчин Батүлэг Нар хүртэж байна. Энэ жингийн шагналыг Монгол улсын гавья тамирчин Цэм Пүр Ахмаа гардуулж байна. Нийслэлийн бие спортын газар манаас энэ залуучуудын улсын аварга шалгуулах тэмцээнийг бас дэмжиж медаль дипломыг нь бас хийлгэсэн. Бас үнэхээр гоё медаль хийлгэсэн байлээ. За дараагийн тулаан залуучуудын 60 кг жингийн тулаан явагдаж байна. За энэ тэмцээн маань бас уламжлал болгон бас жил болгон бас зохиогдох бах. За улаан болонд их цагаан чин харуул хамгаалтын тамирчин Бат Эрдэнэ. Хөх болонд Баян Улгийн тамирчин Абилен нар тулдж байна. За сүүлийн үед бас их цагаан чин харуул хамгаалтын компани манаас
халцлааны энэ спорт бас тамирчтай бас амжилттай бэлтгэж бас тэмцээн уралдаанд бас тогтмол оруулж байгаа. За их цагаан чан компани сайхан байгуулагдсан бас харуул хамгаалалтын үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. За энэ компаниас бас сүүлийн үед ур чадвар нь өсөж байгаа тийм залуу чууд бас төрөн гарч байгаа. За хоёр тамчны маань нэгдүгээр үе. За хоёр тамчны маань хойлол гараар Тэгвэл Абил ингээд тамирчин маань очир нутраг гэж клубд бас бэлтгэл сургалтаа хийдэг. Дасгалжуулагч нь кикбоксийн олон улсын хэмжээний мастер Саруулод дасгалжуулан тэмцээнд оролцуулж байгаа. Сүүлийн үед Баян Улгийн аймгийн тамирчид маань бас ур чадвар нь их өссөн. Энэ кикбоксийн тэмцээнүүд маань бас тогтмол амжилт гаргаж байгаа. Тим тамирчид бас Баян Улгийн аймгаас их төрөн гарч байгаа. За нэгдүгээр үе амжилттай туслаа. За энэ Улаанбаатарт амарч байгаа тамирчин бол их цагаан чан харуул хамгаалтын тамирчин Батэрдэн амарч байна. Одоо нас 19 настай. Тийм залуу амарчаа. Кикбокс спортоор хичээлээ дуудаагүй. Тийм амарчин. За одоо сүүлийн 2 дахь жилдээ хичээлж байгаа. Тийм амарчин байна. Энэ хөхбулангийн тамирчны хувьд бол бокс бас тоглодог. Тийм тамирчин мэн ер нь гарын цохилтууд илүү онцтой хийж байна. Хөлийн өшөлтүүд бол онцтой хийхгүй байна. Гол нь энэ кикбоксийн төрөл маань хөл гарын цохилтуудыг хослуулж 50% тэгж хийх ёстой. Тийм учраас шүүгчд маань бас шүүхтэй хөл гарын цохилтуудыг харж аль нь онцтой жигд хийж байгаа тэр тамирчид бас ялтыг авах бүрэн болцоотой. За энэ удаагийн тэмцээн маань 2 удаа Мишель Экспо төвд амжилттай болж өндөрлөө. Мишель Групт бас баярлалаа гэж хэлмээр байна. Мишель Групт маань Монголын кикбокс тулаан спортыг бас дэмжиж хамтран бас ажил тэмцээн уралдааныг бас зал танхим юугаар бас ивент тэгж оролцуулдаг байгаа. Хоёр тамирчин манаас нэг анаад байх шиг байна. Төрүүлж ажиллахгүй байна л да. За Улаанбаатарын тамирчид жоох яваад их хэрэгтэй дээ. Өрсөлдөгчөө хүлээгээд. За 2 дугаар бай. Амжилттай. Өндөрлж байна. За сүүлийн үе. Энэ сүүлийн үед хоёр тамирчин маань шилтгаалan да хэн нь ялах вэ? Одоо сүүлийн үед л амжилттай яваад их хэрэгтэй. За Улаанбаатарын тамирчны зүүн баруун цохилтууд бас амжилттай болж байна.
За улаан бол ингээд тамирчин. Тонгойж байна гэж шүүгчээсээс 3 удаа сануулга авсан учраас ирэнгэн дээрх шүүгч. Улаан бол ингээд тамирчин бас торгож байна. За нэг торгуулж байна гэдэг чинь бас нэг үе баг хожигдж байна гэсэн тийм ойлгож болно. За улаан бүлгийн хөрсчих хориотой газар бас өшгөлсөн учраас шүүгчээс бас нэг удаа сануулга авч байна. За одоо цаг дуусахт маш төгсөн байна. За сая улаан бүлгийн хөрсний зүүн баран цогт бас амжилттай болж байна. За сая хөлийн өшгөлтөөс амжилттай боллоо. За улаан бүлгийн явж дахиад сануулга авч байна. За 3 удаа сануулга авахт бол торгуулна. За бүслэгээс дээш өшгөх ёстой. Тийм учраас даагуур өшгөхийг бас хориглоно. Улаан бүлгийн явчдыг яг ойрын зөнд ажиллах гэхэд хөх бүлгийн тамирчин бол зуурчаад ажилуулахгүй юм л та. Бас зя 3 үе амжилттай болж өндөрлөө. За одоо шүүгчдийн саналаар хин одоо нийслэлийн залуучдын явах болох вэ гэдэг. За хөх бүлгийнгаас гарч тоглосон Баян Улгийн аймгийн тамирчин Абилийн аврагын алтан медалийг хүртэж байна. За хөрөл медалийг Батсуур мөн хөрөл медалийг Өвөрхангай аймгийн тамирчин Батцая мөнгөн медалийг Их Цагаанчин Харуул хамгаалтын тамирчин Батэрдэн. За алтан медалийг Баян Улгийн аймгийн тамирчин Абилийн нар хүртэж байна. За энэ жингийн шагналыг нийслэлийн бие тамир спортын газрын мэрэгчлэлтэн батуулд ахмаас хартуулж байна. Ямын хүслээр чи үлсэн яруал трин шуухай чамайг дүүсэн ардиха Дэндэн сэтгэд мөхрөөнэ Савит нитхэдэг алдави Тэмэрчний алд хянхан алдо Багийн дүнг шалгаруулсан тэгээд Багийн дүнгээр 3 дугаар байранд Очрын удраг клубийн багийн тасгалжуулагч саруулаад за хоёрт мөнгөн медалийг Ховд аймгийн баг тамирчид багаараа хүртэж байгаа бол алтан медалийг Мишель Кикбокс төвийн тасгалжуулагч Алтан Бөрөө хүртэж байна. За дараагийн дугаараа та бүхэнд бас өсвөрийнхэн тоглолтуудыг бас хөрөх болно. За дараагийн дугаараа уулзлаа түр баяртай үзэгчтэй.